Сайн байцгаана уу? 6 сарын 12-наас 7 сарын 19-ний хооронд 23 дахь удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд зориулсан цуврал бичлэгээ эхэлж байна. Энэ удаагийн дугаараас эхлэн та бүхэндээ хэсэг тус бүрд оролцох багуудын онцлог тамирчдын тухай сонирхолтой мэдээлэл хүргэх болно. Та бүхэн сувгаа subscribe хийж, санаа бодлоо комент хэсэгт хуваалцаарай. A хэсэг. Тэмцээнийг зохион байгуулагч орон болох Мексикийн шигшээ баг. Тэд өмнө нь 17 удаа энэхүү тэмцээнд оролцож байсан бөгөөд энэ удаагийнх 18 дахь нь юм. Тэд энэхүү тэмцээнийг 3 дахь удаа зохион байгуулж байна. Өмнө нь 1970, 1986 онуудад тэд дэлхийн хамгийн шилдэг эрчүүдийг нутагтаа цуглуулж байсан юм. Мексикийн шигшээ багийн хамгийн туршлагатай тамирчин бол гаалгач Очоа юм. Энэхүү дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд түүний хувьд 6 дахь удаагийнх нь бөгөөд 2006 оноос тасралтгүй оролцож байна. Түүний хувьд шигшээ багийнхаа төлөө нийт 152 тоглолтод оролцсон бөгөөд энэхүү амжилтаараа Мексикийн шигшээ багийн бүх цагийн 3 дугаар байранд бичигдэж хамгийн олон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцсон Мексикийн шигшээ багийн тамирчин болж байна. Өмнө нь Рафаэл Маркес болон Андрес Гуардадо нар 5 дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцож байсан. Түүний ариун их туршлага нутагтаа зохиогдож буй дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд өндөр амжилт гаргахад багийн залуустаа тус болох бизээ. Өмнөд Африк. Анх 2010 онд дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг нутагтаа зохион байгуулж, дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцсноос хойш 16 жилийн дараа дахин оролцож буй Африк ТV-ийн төлөөлөл юм. Тэдний хувьд 1996 онд Африкийн цомоо зохион байгуулж, тухайн тэмцээндээ төрүүлсэн нь тэдний шигшээ багийн хамгийн том амжилт юм. Энэ удаагийн тэмцээнд Өмнөд Африкийн шигшээ багийн хамгийн гол найдвар нь Английн Бүрэн лиг клубын довтлогч Лайл Фостер байх нь гарцаагүй. Түүний хувьд өнгөрсөн 25-аас 26 оны үеэрэлд клубийнхээ төлөө 26 тоглолтод оролцсон бөгөөд багийн бүхий л довтлогоо түүгээр дамжих бизээ. Мөн сонирхолтой нэгэн зүйл байгаа нь 2010 онд Өмнөд Африкт зохион байгуулагдсан дэлхийн аварга шалгаруулах тэмцээний A хэсгийн нээлтийн тоглолт Өмнөд Африк, Мексикийн хооронд болж нэг-нэгийн харьцаагаар тоглолт өндөрлөж байсан бол 16 жилийн дараа энэхүү хоёр баг мөн адил A хэсэгт орж нээлтийн тоглолтыг эхлүүлэхээр боллоо. Гэхдээ энэ удаад мэдээж Мексик эзэн баг Өмнөд Африк зочин багийн дүрээр уучраа таарч байна. Та бүхэн энэхүү тоглолтод аль нь хожно гэж бодож байна? Комент хэсэгт сэтгэлдээ хуваалцаарай. Чехийн шигшээ. Тэдний хувьд 1993 онд тусгаар тогтнож бүгд найрамдах Чех улс болсноос хойш ердөө 2 дахь удаага дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох гэж байгаа бөгөөд өмнө нь Чехийн хөл бөмбөгийн алтан үеийг игдэх Пол Недвуд, Милан Бараш, Ян Колер, домогт хаалгач Петр Чехийн үед 2006 онд оролцож байсан бөгөөд 20 жилийн дараа Чехийн хөл бөмбөгийн шинэ үеийн төлөөлөл дахин дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох гэж байна. Харин Чехословакийн бүрэлдэхүүнд байхдаа оролцож байсантайгаа нийлүүлээд 10 дахь удаагаа оролцох гэж байгаа нь энэ юм. Энэ удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд Чехийн шигшээ багийн довтлогооны хамгийн гол хүн бол мэдээж Патрик Шик юм. Гэвч тэдэнд байгаа хамгийн том нууц зэвсэг бусад эсрэг багийн хамгаалагчийн ямагт анхаарал алдалгүй хамгаалах ёстой тоглогч бол яах аргагүй Германы Бундслигийн Хофенхайм клубын тоглогч Адам Ложек юм. 2002 онд төрсэн нуруулаг довтлогооны хагас хамгаалагч түүний хувьд маш бага наснаасаа эхлэн Чехийн хөл бөмбөгт тодорн гарч ирсэн залуу юм. Түүний хувьд Чехийн Спарта Праг багаас мэргэжлийн тамирчны гараагаа ердөө 16 наснуудаа хийсэн бөгөөд зөвхөн энэ удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн гэлтгүй Чехийн шигшээ багийн эх 10 жилийн өнгийг тодорхойлох хөл бөмбөгчин юм. Түүний хувьд одоогоор шигшээ багийн төлөө 5 гол оруулсан ба Чехийн шигшээ багийг этгэл төгс хэсгээс гаргаж хасагдах шатанд амжилт үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Бүгд найрамдах Солонгос улс. Аз ТV-ийн томоохон төлөөлөл болох Бүгд найрамдах Солонгос улсын алтан үе бол 2002 онд нутагтаа болсон дэлхийн аваргад 4-р байранд шалгарч чадсан баг юм. Тэгвэл энэ удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд 2002 оны шигшээ багаас ч хүчрхэг шигшээ баг Хойд Америк ТV-г зорж буй билээ. Энэ шигшээ багт дэлхийд амжилттай тоглож байгаа олон тоглогчид байгаа. Тэр дундаа Бүгд найрамдах Солонгос улсын шигшээ багийн довтлогооны тоглогчид юм. Гэхдээ энэхүү шигшээ багийг хүчрхэгжүүлж байгаа нэгэн гол тоглогч бол Ким Минжэ юм. Түүний хувьд Германы Бундслигийн Байерн Мюнхен багийн гарааны төвийн хамгаалагч бөгөөд яг одоо цаг үед Азийн бүр магадгүй дэлхийн топ хамгаалагчдын нэг нь болцоход байгаа юм. Ким Минжэгийн хувьд одоо 29 настай байгаач дэлхийн топ улсуудын лигт тоглож байсан ариун туршлагатай билээ. Түүний хувьд Италийн Serie A лиг болон Германы Бундслиг зэрэг Европын томоохон лигүүдийн авраг бөгөөд
2022-оос 2023 онд Serie A-гийн авраг болоод зогсохгүй. Хамгаалалтаараа гайхагддаг Serie A-гийн шилдэг хамгаалагч болж байсан бөгөөд 2023 оны улирлыг дуусгаад Германы Акул Байерн Мюнхен клубт нэгдсэн. Өмнөх дэлхийн аваргад оролцож байсан ч тухайн үеэс нөхцөл байдал одоо шал өөр болсон бөгөөд түүний хувьд Европын топ зэрэглэлийн хамгаалагч мөн багийн туршлагатай тамирчин болсон бөгөөд 2022 оноос хойш одоо хүртэл маш өндөр формтойгоор энэ дэлхийн аваргад бүгд найрамдах Солонгос улсын шигшээ багийн арын хамгаалалтын удирдагч, хамгаалалтын хан хэрэм, багийн ноён нуруу болон оролцож байна. Түүний хувьд бүгд найрамдах Солонгос улсын шигшээ багтайгаа ямар амжилт үзүүлэх бол? Та бүхэн өөрсдийн таамгийг комент хэсэгт үлдээгээрэй. Энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар бие хэсгийн онцлог тоглогчдыг ярих болно. Видео таалагдсан бол манай сувгийг subscribe хийж шинэ бичлэгүүдийг алдалгүй үзэхийн тулд тоохны товчийг дарахаа бүү мартаарай.